дараг батгүй агсны хэргийг хэрэгсэхгүй болгох саналыг тус хэргийг мөрдөн шалгаж байсан нийслэлийн цагдаагийн газрын хүнд гэмт хэрэгтэй тэмцэх хэлтсийн даргаар ахлуулсан ажлын хэсгээс гаргаад байгаа юм аа. За гэтэл тус ажлын хэсгээс өмнө нь батгүй агсныг бусдын гарт амиа алдсан гэх үндэслэлээс гүнзгийрүүлэн шалгана хэмээн мөрдлийн ажлыг үргэлжлүүлж байсан нь ийхүү эсрэгцэн байр суурь болж харагдаад байна. Тиймээс улсын хурлын нэр бүхий гишүүдийн зүгээс батгүй агсны хэргийг хэрэгсэхгүй болгох ажлын хэсгийн саналыг хүлээн зөвшөөрөхгүй гэдгийг мэдгэлээ. Батгүй агсны хэргийг мөрдөн шалгах ажиллагааны явцын үеэр энэ хэргийн өмгүүлэгчээр ажиллаж байсан өмгүүлэгч Батхуйгийн зүгээс хэд хэдэн зөрчилтөй баримтуудын талаар мэдээлэл өгч байлаа. Үүнд дараах 5 үндэслэл багтсан байдаг юм. Шүүх хэмжлийн дүгнэлтээр талигаачийн баруун нүдний чиглэлд хүч үйлчилсэн гэж үзэж байжээ. Мөн хүзүүний зүүн хажууд улаалт үүссэн, үүнийг болтын улмаас үүссэн улаалт гэж болзошгүй гэж үтсэн байдаг. Мөрдөн шалгах ажиллагааны журмын дагуу улсын хурлын нэр бүхий гишүүдээс энэ хэрэгтэй холбоотой мэдүүлэг авсан зэрэг үндэслэлүүд багтсан байдаг. Үүнээс гадна хамгийн ноцтой гэмээр нэг мэдээлэл нь цагдаагийн байгууллагаас талигаачийн гар утасны гадаргуу дээр үлдсэн ямар нэгэн уулмар байгаа эсэхийг шалгах ёстой байтал шалгаагүй. Ар гэрийн хүнд нь гар утасыг хүлээлгөө өгөхөд утсан дотор нь ямар ч мэдээлэл байгаагүй зэрэг баримтууд нь талигаачийн үхлийн ард нуугдаж буй хин нэгний эрхийг хамгаалахын төлөөх үйлдэл байж болзошгүй гэдэг байр суурийг өмгөөлөгч нь хийж байлаа. Батхуу агсны гэрээхний зүгээс түүний цогцыг MRI аппаратаар харуулах саналыг шинжилгээний байгууллага тавьж байсан байдаг. Гэвч энэ хүсэлтийг нь хүлээж аваагүй юм. Манай Пүрэвдорж гишүүн Ганнибал гишүүн бид гурав энэ хэргийг хариуцлагатаагаар мөрдөн шалгаач э гэдэг шаардлагыг тавьж байгаа. Яагаад учир битүүлэг олон асуудал байна вэ гэхээр хэдхэн хоногийн өмнө Батхуу агсны гэр бүлийнхэнд 13 секундын бичлэгийг өгсөн гэсэн залуу учир битүүлгээр гэртэ амиа алдсан гэсэн мэдээлэл хэвлэл мэдээллээр явсан. Энийг одоогоор үгүйсгэсэн юм уу нотлсон ямар нэг одоо мэдээлэл байхгүй байна. Энийг тодорхой болгох хэрэгтэй. Нэр бүхий гишүүдийн зүгээс цаашаад Батхуу агсны үхэлтэй холбоотой энэ хэргийг шүүх үнэн шударгаар шалган тогтоохгүй бол ямар нэгэн улс төрийн сонирхлоор ашигладаг ээлжит үхлийн сэдв болох вэ гэдгээс болгоомжилж байгаа илэрхийлж байлаа. Тиймээс энэ хэргийг шалгаж ирсэн ажлын хэсгийн дүгнэлтэд санал нийлэхгүй хүлээн зөвшөөрөхгүй гэдгээ мэдэгдлээ. Болсын дэд шүүхийн нийт шүүгчдийн